Хүн маань одоо 11 сартай. Төрөө дутаагүй бэж жингээ асгаж яраад яд юм бэ гэх хүмүүс олон байсан. Бид 40 настай. Хинт сайхан харагдах ингэтлээ өөртөө анхаардаг байна гэх хүмүүс бас бишгүй л байдаг юм. Дасгал хөдөлгөөн хийж эрүүл холлохоор чи ямар тамирчин биш дээ. Юуны төлөө ингэж хичээдэг юм бэ гэж хүмүүс асуудаг. Эмэгтэй хүн бүр өөрийн гэсэн өвөрмөц, дотоод ертөнцийн гоо үзэсгэлэнтэй. Өөртөө ихтэй, ирч хүчтэй байхын хамгийн гол түлхүүр бол өөрийгөө хайрлах. Гэхдээ энэ бол жин хасах тухай ойл биш. Хүн гоё сайхан харагдах тухай ойлголт биш. Дасгал хөдөлгөөн фитнесийн тухай ойлголт биш. Энэ бол амжилт. Гэр бүлийнхээ эрүүл мэндийн төлөө хариуцлага. Эмэгтэй хүний өөртөө ихтэй. Бид эрүүл амьдралын хэм маягийг сонгож байна. Гоё лик манка.